санаазагчтай тэнгэртлээцэн гадаад мэдээний хөтөлбөр эхэлж байна. Би та бүхэнд өнөөдөр олоос толж байгаа чухал үйл явдлуудыг бацлаваар бэлтгэлээ. За, 2 хоногийн өмнө Ираны Керман хотод генерал Касем Сулейманигийн дурсгалт хүндэтгэл үзүүлэх нэг юм ёслолын үеэр хоорондоо 20 минутын зайтай 2 удаагийн дэлбэрэлт тоссон. За, тэгвэл энэ дэлбэрэлтийг ISIS буюу Исламын улс террорист бүлэглэл зохион байгуулсан гэдгээ хүлэн зөвшөөрлөө. Тодорхойлох юм бол хүндэтгэлийн ёслолд оролцохоор ирсэн хүмүүсийн дунд Исламын улс террорист бүлэглэлийн амиа золиослогч байсан юм байна. За, энэ талаар өчигдөр тус бүлэглэлийн хэвлэлийн албанаас мэдээлэл хийсэн. За, энэ мэдээлэлд дурдсанаар бүлэглэлийн халдлага нь буруу номтнуудыг онилж байсан гэсэн юм. Өмнө нь Исламын улс террорист бүлэглэл нь энэ шалтгаанаар Иран руу мөн хит хит удаа халдлага хийж байсан удаатай. За, Исламын улс террорист бүлэглэл нь өөрөө Исламын шашны сүүний урсгалыг дагдаг, харин Ираны хувьд ард иргэдийнх нь 90 гаруй хувь нь Исламын шашны шиа урсгалыг дагдаг. За, энэ хоёр урсгалын дунд томоохон ан цав байдаг нь энэ мэдчилэн террорист халдлагуудаас бол харагдаж байна гэдгийг их сурвалжууд тодтгож байгаа. За, одоогийн байдлаар дэлбэрэлтийн улмаас 100 гаруй хүний амь өргөдөж, 280 гаруй хүн гэмтэж бэртсэн гэх мэдээлэл Ираны хэвлэлүүдээр явж байна. За, Ираны төрийн хэвлэлээс мэдээлж байгаагаар 1979 оны хувьсгалаас хойш ийм олон хүний амьд хүрсэн халдлага Иранд тохиож байгаагүй гэсэн юм. За, халдлагыг яг хаанаас хэн зохион байгуулсан нь өчигдрийг хүртэл тодорхойгүй байсан. Мөн яг тийм учраас энэ хугацаанд Ираны эрх оригчид халдлагад Израилийг сэрдэжсэн. Тухайлбал бол Ираны ерөнхийлөгч Ибрахим Райси израильчуудыг хийсэн үйлдэлтэнд хариуцлага заавал хүлээлгэнэ хэмээн дэлбэрэлт болсны дараахан мэдээлэл хийгээд амжсан байдаг. За, гэвч ийхүү халдлагыг зохион байгуулснаа Исламын улс террорист бүлэглэл хүлээн зөвшөөрсөн учраас Ираны эрх оригчдын уур бухимдал тэдний зүгэл чиглэж байна гэж харж болохоор. За, Ираны дэд ерөнхийлөгч Мохаммед Мохбер хэвлэлд мэдээлэл өгсөн. За, тэрээр энэ үеэрээ Касем Сулейманид хүндэтгэл үзүүлэх ёслолд саад хийж, олон арван гимбүү хүний амьд хүрснийх нь хариуг Ираны зэвсэгт хүчин заавал барих болно гэсэн. За, ийхүү ойрох дорндод Израиль Хамасын мөргөлдөөний хажуугаар Исламын шашны урсгалуудын хооронд ч гэсэн ширүүн зөрчил тэмцэл үүсч олзошгүй ийм нөхцөл байдал үүсэж байна. За, тэгвэл Газын зорост Израиль болон Хамасын мөргөлдөө эхлээд 3 сарын хугацаа өнгөрлөө. За, энэ хугацаанд Газын зорост оршин сууж исэн 22,000 гаруй энгийн Палестин иргэд амь өргөдөж, 1.7 сая хүн гэр орноосоо дөрөвхөд хүрээд байгаа. За, энэхүү Газын зорост хүмүүнлийн хямрал ноцтой дамжирч байгаа учраас Израиль улсыг Газын зорост геноцид үлдэж байна хэмээн зарим улс орнууд дүгнэж эхэллээ. Тухайлах юм бол Өмнөд Африк улс Израиль улсыг геноцид үйлдсэн хэрэгээр нэгдсэн үндэстний байгууллагын харьяа ГААК дах олон улсын эрүүгийн шүүхэд хэдийн өгсөн. За, үүнийг өчигдөр Түрк болон Малайд зэрэг орнууд дэмжиж байна гэдгээ нээлттэй илэрхийлснээр Газын зорост хүмүүнлийн хямралд Израиль улсыг буруутгаж байгаа улс орнуудын игнэ тэлж байна гэж харж болохоор. За, эдгээр улс орнууд нь палестинчуудыг үе олноор нь хомроглон устгаж байгаа Израиль улсын эсрэг хуулийн арга хэмжээ авахыг шаардж байна хэмээн олон улсын шүүхэд хүсэлт гаргасан юм. За, гэвч үүнийг Израилийн засгийн газраас хүчтэй эсэргүүцэж, Өмнөд Африк улсыг Хамас бүлэглэлтэй хамтарчиж болцсохгүй хэмээн сэрдэж эхэллээ. Харин Израилийн ерөнхий сайд Биньямин Нетаньяху тэргүүтэй албаны хүмүүс Өмнөд Африкийн парламентэд хандаж геноцид үүсгэж байгаа этгээд нь Израиль биш, харин Хамас бүлэглэл юм а гэсэн. За, мөн ингэхдээ байлдааны үеэр Израилийн цэргүүд энгийн иргэдэд учруулж болцсохгүй хохирлыг хамгийн баг түвшинд байлгахыг хичээж байгаа гэдгийг тодтгож байна. За, Израилийн дэмжигч томоохон улс орнуудын нэг болох одоо холбоотон Америкийн нэгдсэн улсын хувьд ч гэсэн олон улсын эрүүгийн шүүхээс Израиль улсыг Газын зорост геноцид үйлдсэн гих шийдвэр гаргуулахыг хичээж байгаа улс орнуудын үйлдлийг эсэргүүцэж байгаа гэдгийг илэрхийлж байгаа. За, тэгвэл нөгөө талд харин палестинчууд Өмнөд Африк улсыг олон улсын эрүүгийн шүүхэд хандсан энэ үйлдлийг нь сайшааж байна. Тухайлх юм бол Палестины үндэсний санаачлага улс төрийн намын дарга Мустафа Багути Йорданы баруун эргэдэх палестинчуудын төлөөлөл болж хэвлэлд байр сууриа илэрхийлсэн юм. За, тэрээр энэ үеэрээ Өмнөд Африк улсын үйлдэлд талархаж байна гэдгээ илэрхийлжээ. За, тэгвэл зүүн Европт болж байгаа дайнд Орсын албаны улсын төлөө зүтгэсэн гадаадын иргэд болон тэдний гэр бүлд иргэний харьяал олгох тухай зарлагт Владимир Путин гарын үсэг зурсан ийм үйл явдал боллоо.
За энэ зарлигт өгүүлэхдээ Орсын албаны улсын зүгээс Украинд явуулж байгаа цэргийн тусгай ажиллагаа буюу Орс-Украины дайнд оролцох гэрээ байгуулсан гадаадын иргэд өөрсдөө болон эхнэр нөхөр хүүхэд эцэг ихтэй Орсын паспорт авах хүсэлт гаргаж болно гэсэн юм. За гэхдээ гадаадын иргэд дор хаяж 1 жилийн хугацаатай Орсын албаны улсын цэргийн албад хүчин зүтгэх гэрээ хийх шаардлагатай байна. За түүнчлэн Вагнер бүлэглэл зэрэг бусад одоо Орсын талд байлдж байгаа байлдж байсан цэргийн бүлэглэлүүдтэй гэрээ байгуулсан хүмүүс ч гэсэн энэ зарлиг нь хүчин төгөлдөр үйлчлэх юм байна. Өөрөөр хэлэх юм бол цэрэг армийн туршлагатай гадаадын иргэдийг Орсын албаны улсын цэргийн хүчин одоо илсүүлэх зорилгоор ийм зарлиг гаргасан гэж их сурвалжууд онцолж байгаа. За яг хэдий тооны гадаадын иргэншилтэй цэргүүд Орсын албаны улсын төлөө Украинд тололцож байгаа нь тодорхойгүй байдаг. Харин Reuters агентлагийн мэдээснээр Орсын талд зүтгэж байгаа Куб цэргүүд одоо Кубын сарын дундаж цалинг 100 дахин нэмэгдүүлсэнтэй тэнцэх хэмжээний ийм урамшууллыг хүртдэг байна. За мөн өнгөрсөн сард ил болсон Америкийн нэгдсэн улсын тагнуулын албаны тайлбарт мэдээлснээр Орс-Украины дайн эхснээс хойш Орсын 315 мянган цэрэг үргэдэж шархацсан гэсэн юм. За энэ нь дайн эхлэхэд зүтгэж байсан цэргийн хүчний 90% нь бараг тэнцэж байгаа. За ерэн санаулахад 2022 оны 9-р сард Орсын албаны ус 300 мянган эрэгтэйг цэрэгт нэмж татаж байсан. Цэргийн дайчилгаа явуулж ирсэн нь дэлхийн 2-р дайнаас хойш анхны ийм томоохон хэмжээний дайчилгаа болж ирсэн. За түүнчлэн шинжээчдийн үзэж байгаагаар энэ 3-р сард болох одоо тун утгахгүй болох гэж байгаа Орсын албаны ус ерөнхийлөгчийн сонгуулийн дараагаар ээлжид дайчилгааг эхлүүлж болцшгүй байгаа. За нөгөөтэйгээр Орсын албаны улсын зүгээс өнгөрсөн онд хэдэн зуун мянган иргэн өөрсдийн хүсэлтээр цэргийн хүчинд хамрагдахаар болсон. Иймээсч нэмэлт дайчилгаа хийх шаардлагагүй гэж бол албаны хүмүүс нудаа дараа мэдгэж байсан. За мөн Орс болон Украин 22 сар үргэлжилсэн энэ дайнд хэр олон цэрэг ирс одоо амь үрхсэн болохыг аль аль нь мэдээлэхгүй байна. За Украины ерөнхийлөгч Володимир Зеленский өнгөрсөн сард одоо өөрсдийнх нь арим 450 мянгаас 500 мянган хүнийг дайчлах санал тавьсан гэж мэдгдсэн байгаа. За ийм Орс-Украины дайнаас хойш 2 жил болоход ердөө 2 сар хүрэхгүй одоо юм хугацаа үлдээд байгаа. Энэ цаг үед талууд цэргийн хүч аль аль нь нэмэгдүүлж одоо болцшгүй байна гэдгийг шинжээчд анхааруулж байна. За 2023 оны 12-р сарын 29-ноос эхлэн 7 өдрийн турш Америкийн нэгдсэн улс болон бүгд найрамдах Солонгос улс хамтарсан ийм одоо цэргийн сургалт хийсэн нь өнөөдрөөр өндөрлөж байгаа. За энэ хоёр улс өмнө нь хэд хэдэн удаа хамтарсан цэргийн бэлтгэл сургалтыг хийж исэн ч энэ удаагийн буудлагтай одоо сургалт нь буудлагтай байсан гэдгээр илүү онцлог болж байна. За мөн энэ хамтарсан сургалт бүгд найрамдах ардчилсан Солонгос ард улсын хилийн ойролцоо буюу бүгд найрамд Солонгос улсын нийслэл Сөүл хотоос зүүн хойд зүгт 46 км орших Почон гэх хотод болж байгаа юм байна. За бүгд найрамд Солонгос улсын хувьд зэгсэгт хүчнээ байлдааны нөхцөл байдалд бэлтгэх, чадваржуулах ийм зорилгын хүрээнд энэ байлдааны буудлагтай сургалтыг хийж байгааг тайлбар өгсөн. За хамтарсан сургалтанд хоёр талаас нийт 110 гаруй зэвсэг байлдааны техник хэрэгслийг дайчилсан. Тодруулах юм бол үүн дотор K1A2 танк, A19 байлдааны нисэх онгоц, Striker хувигт машин, агарын цохилтоос хамгаалах их буу зэрэг зэвсэг техникүүд багтаж байгаа. За хоёр орны хамтын ажиллагаа ийхүү өргөжөнд хэлж тэр дундаа аюулгүй байдлын хүрээнд харилцаа олбоо сайтай байгаад бүгд найрамдах ардчилсан Солонгос ард улсын эрх баригчид ихэд шүүмжилтэй амжиж байна. Тодорхойлох юм бол бүгд найрамд Солонгос улс болон Америкийн нэгдсэн улсын хамтарсан байлдааны сургалтыг бүгд найрамд гарчсан Солонгос ард улсын эрх баригчид өдөн хатгсан үйлдэл гэж хүлээж авч байгаа. За бүгд найрамд Солонгос улс он солигт хуяар байлдааны сургалт хийж байгаа нь дайн өдүүлж болох үе зэм эрсдэлтэй алхам байлаа гэж бүгд найрамд гарчсан Солонгос ард улсын эрх баригчид өчигдөр төрийн мэдлийн хэвлэлээр дамжуулан байр сууриа илэрхийлсэн. За мөн энэ мэдээлэлд 2024 онд бүгд найрамд Солонгос улс болон бүгд найрамд ардчилсан Солонгос ард улсын хооронд зөрчил мөргөлдөөн үүсэх өндөр одоо магадaltaй байгааг ч анхааруулж амжсан юм. За үүнээс гадна байлдааны сургалт дөнгөж эхэлжихэд боيو өнгөрсөн 7 өдрийн баасан гарагт Ким Жонг Ун боيو одоо бүгд найрамд ардчилсан Солонгос ард улсын удирдагч Америкийн нэгдсэн улс болон түүний холбоотой орнуудын өдөө хатгалгын шинжтэй үйлдэлүүд хэрэгс хитэрч байна хэмээн анхааруулж өгсөн. За мөн эрх оригч нам болох хөдөлмөрчдийн намын хурлын үеэр зэвсэгт хүчиндээ хандаж дайны бэлтгэлийг эрчимжүүлэхийг үүрэг болгосон байдаг. За ингэхдээ цөмийн зэвсгийн туршилтуудаа нэмэгдүүлэх хэрэгцээ шаардлага байна гэдгийг онцолж ирсэн. За тус улс нь нэгдсэн улсын байгууллагын тогтоолуудыг зөрчиж баллистик пожингийн туршилт хөтөлбөрүүдийг хэрэгжүүлсэн хэвээр байгаа. За ялангуяа сүүлийн 2-3 жилийн хугацаанд цөмийн зэвсгийн туршилтаа огцом нэмэгдүүлж өнгөрсөн онд гэхэд 33 удаагийн баллистик пожингийн туршилт хийсэн юм.
За хэрвээ бүгд найрамдах Солонгос улс болон бүгд найрамдах арчсан Солонгос ард улсын хооронд зэвсэгт мөргөлдөөн дэгдэж нөхцөл байдал дамжирах юм бол бүгд найрамдах арчсан Солонгос ард улсын зүгээс цүмийн зэвсэг ашиглаж болзошгүй гэдгийг бол олон улсын аюулгүй байдлын шинжээч ажиглагчид анхаарсаар байгаа юм аа. Америк нэгдсэн улсын Айва мужийн Пери ахлах сургуульд галт зэвсгийн халдлага гарч 6 хүн рүү сум анилсан юм харамсалтай үйл явдал болсон байна. За үүнээс нэг иргэн нь боيو одоо 6 дугаар ангийн хүүхэд амиа алдсан гэдгийг Америкийн хэвлэлүүдэн дээр мэдээлж байна. За энэ бол шинэ жилийн амралтаас хойш хичээл эхэлсэн эхний өдөр байсан юм. За хэрэг үйлцсэн этгээд нь 17 настай эрэгтэй хүүхдээсэн бөгөөд хэрэг үйлцснээхээ дараагаар өөрийнхөө амин төрсэн байдалтай олцсон гэдгийг цагдаа нар мэдээлсэн. За Айва мужийн захирагч Ким Рейнолдс болсон үйл явдал тарамсаж байгаа гэдгийг илэрхийлж бүх Айвачууд хохирогчнор болон тэдний гэр бүлийнхэнтэй хамт байгаа талаар олон нийтэд хандаж хэллээ. За Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Джо Байден за мөн Айва мужийн захирагчтай ойрхон одоо харилцаатай байгаа талаар цагаан орт нас мэдээлсэн энэ хэргийн тухайд. За хэрэг гарсан Пери гэхийн ахлах болон дунд сургуулийн ойролцоох бүс нутагт 100,000 хүрэхгүй иргэд амьдардаг бөгөөд мужийнхаа аяг төвөөс 64 км зайд байрлалтай юм байна. За Америк нэгдсэн улсын хувьд он гарснаас хойш буюу 4 өдрийн дотор сургуулийн орчимд одоо болсон галт зэвсгийн хэрэг 2 удаа ийг бүртгэж байгаа. За ийм төрлийн гэмт хэрэг 2018 оноос хойш Америк нэгдсэн улсад 183 удаа бүртгэгдснээс өнгөрсөн онд буюу 2023 болон 2022 онд хамгийн их болсон байдаг. За үүгээр зогсохгүй өнгөрсөн жил болсон ийм төрлийн гэмт хэрэгээс болж гэмтэж бэрцсэн за эсвэл амиа алдсан хэрэг 37 бүртгэгдсэн байдаг юм байна. За дараагийн мэдээллийг та бүхэнд хүргэе. Японы мэрэгчлийн сума бүхэн ацуу бошё. Энэ оны 1-р сарын 14-нд эхэлж байгаа. За тэгвэл үүнтэй зэрэгцэн манай улсын аваргын тухайн нийтлэл Японы Kyoto News дээр онцлох мэдээ олж гарсныг та бүхэнд хүргэе. За одоо идэвхтэй барилдаж байгаа ганц Yakuzana бол Terunofushi гэх дивжэний нэрээр барилддаг ган толгын ган эрдэнэ. За харин түүний бэртэл гэмтлийн асуудал шийдэгдэхгүй байсаар байвал шинэ Yakuzana тодорхойс өмнө Terunofushi зодог тайлж болцошгүй гэж одоо энэ нийтлэлд өгүүлсэн байгаа. За тодруулах юм бол өдгөө 32 настай Terunofushi 2021 оны 1-р сард Сума бүхийн 73 дахь Yakuzana болж ирсэн. За харамсалтай нь үүнээс хойш бэртлийн улмаас тэрээр хэсэг завсарсан. Тухайлбал Terunofushi өнгөрсөн онд бэртлийн асуудлын улмаас нэг л башууг одоо 15 өдөр бүтэн барилдсан байдаг. За энэ хүү 5 сарын башууд тэрээр 14-1-ийн харьцаатайгаар төрүүлсэн боловч 7-р сарын башууд 3 өдөр барилдсны дараа бэртлэн сэтэрч үнжсэн. За мөн оны сүүлээр тэрээр нурууны бэртлийн улмаас 2 башуу дараалан үнжсэн олны санааг цоогоо төрөгчэйсэн. За энэ хүү тэрээр Yakuzana болсноос хойш нийт 6 башууд бүтэн барилдсан байна. А иймээс ч түүнийг бэртлээ сэтрэхгүй тулд зодог тайлах болов уу гэх юм яриа хэдийн гараа тэлчихсэн байгаа юм. За хамгийн сүүлд болсон Кюшу башууг өнжих үед түүний дивжэний багш Исега Хама ярилцлага өгсөн. За тэрээр Terunofushi урагш давших бүртээ нуруунда одоо өвдөлт бэртэл мэдэрч байгаа. За одоогоор барилдах боломжгүй байгаа. Бэлтгэлээ дөнгөж эхлүүлээд л бэртэл нь өрөвсөж байгаа гэж одоо мэдээл өгсөн. За нөгөөтэйгүүр Terunofushi өмнө ч гэсэн хүнд бэртэл авсны хадараа бууж өгөлгүйгээр улам их амжилт үзүүлж ирсэн гэдгээрээ бас танигдсан нэгэн тодруулах юм бол тэрээр 2011 онд эхлэн Сумад ертөнцид хүч үзсэн байдаг. Харин 2015 онд Сумад Зиндагаараа 2 дугаарт бичигдэх Озеки цолын эзэн болсон юм. За гэвч тэрээр 2 өвдгөндөө бэртэл авч за мөн бусад эрүүл мэндийн шалтгаанаар нэг хэсэгтээ барилдаагүй. Зулмаар ийхүү одоо зиндаанд буурч доороосоо 2 дугаарт бичигдэх Жони Дан гэх зиндаанд багтгуулсан юм. За энэ үед тэрээр зодог тайлахад бараг бэлэн байсан гэгддэг. Харин түүний дивжэний багш Исега Хама Terunofushi барилдахыг одоо ятгахж ирсэн удаатай. За үүний дараа тэрээр тасралтгүй одоо өндөр амжилт үзүүлж богино хугацаанд Yakuzana болсон гэж Kyoto News түүнийг онцлсан байгаа. За иймээс ч түүнийг дахин өндөр амжилт үзүүлж иргэн ирж магадгүй гэж хөтөн бишгчт нь бол хүлээж байна. За нэмж дуртахад Озеки болсон бүх олон удаа башааг өнжил аль эсвэл амжилт үзүүлэхгүй байвал зиндаан буурдаг. Харин Yakuzana болсон тохиолдолд зиндаагаа алддаг байна. За гэвч олон нийтийн шахалт хүлээлт одоо гих мэтчлэн хүчин зүйлсээс шалтгаалж Yakuzana зодог тайлах нь бас байдаг. За сая дурдсанчлан Terunofushi бол одоо идэвхтэй барилдж байгаа ганц Yakuzana. Харин дараагийн Yakuzana болох магадлалтай 3 сума бүх
байгаа гэдгийг бас Японы эвлүүд онцсон. За тэд бол Киришима, Такахишо, зэм Хошорио эднэр юм. За эдгээр гурван тамирчин гурулаа Осаки цолтой бөгөөд Киришима болон Хошорио нар бол Монгол тамирчид. За Киришима бол хог сүрэн, Хошорио бямсүрэн нар ийхүү ирээдүйд Якузана болох магадлалтай тамирчдаар нэрлэгдэж байгаа юм байна. За ташим дуртахад өнгөрсөн 12 дугаар сарын 28-ны өдөр буюу үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоо мандуулсны 112 жилийн ойн баярын өдөр Тирана Фужи ган эрдэнэ гавья тамирчин болсон байдаг юм байна. Хөтөлбөрийн төгсгөлд үзэж та бүхэнд тэгхэргийн тайранд болж байгаа бусад үйл явдлыг товч өргөе. Орос Украины хооронд сүүлийн 6 сарын хугацаанд анх удаа олдцогдсон цэргүүдийг солилцсон тухай Оросын батлан хамгаалахын яам болон Украины ерөнхийлөгч албанаас мэдгдлээ. За Украины талаас Оросын 248 цэргийн албан хаагчийг, харин Оросын талаас Украины 230 хүн, за тэдний дотор 6 энгийн иргэнийг солилцсон юм байна. За Оросын албаны улсын батлан хамгаалахын яамны мэдээлэл дурдсанаар эдгээр цэргүүдийг солилцох яриа хэлэлцээг Арабын нэгдсэн Эмиратус зочилжээ. Америкийн нэгдсэн улсын Оклахома мужид амьдардаг Филлис Гибс гих 13 настай хүү Тетрис тоглоомыг дуусгаж дээд амжилт тогтоолоо. За тэрээр энэ тоглоом гарснаас хойш 40 орчим жилийн дараа 157-р үед хүрсэн анхны тоглогч болж байгаа. За хүү 38 минутын дотор 157 дахь үед нь хүрч чадсан юм байна. За тэрээр өнгөрсөн жилийн дэлхийн аврал шалгуулах тэмцээнд мөн 3-р байр бичигдэж байна. Хятадын хэд хэдэн мочид өтгөн манан татаж хурдны замуу таагдсан байна. За мөн Шанхай хотоос гарах нислэгүүд үүний улмаас хойшлогдлоо. За энэхүү өтгөн манан Шандун, Хубэй, Хунан, Жанси, Фужиан мужуудад нөлөөлж үзэгдэх орчин нь 200 м. Харин Жансу болон Анхуй мужийн өмнөд хэсгийн зарим хэсэгт нь үзэгдэх орчин 50 м-с доош байгааг хятадын үндэсний цагуурын төвөөс мэдээллээ. Америкийн нэгдсэн улсын оюуны өмчлөлийн дагуу Микки Маусын 1928 онд бүтээгдсэн Steamboat Willie Animation нийтийн өмчлөлд шилжиж байгаа. За ингэснээр Микки Маус болон Мини Маус нарын анхны хувилбарыг Disney компани бүтээгдэхүүнүүдтэй одоо давхардуулахгүйгээр ашиглах эрх нь олон нийтэд нээгдэж байгаа. За тэгвэл энэхүү одоо оюуны өмчлөх эрх нь цоцлогдсоноос хойш 24 цагч өнгөрөөгүй байхад зарим уран бүтээлч Микки Маусын дүрийг ашигласан шинэ аймшигт төрлийн 2 кино хийж эхэлж байгаагаа зарлжээ. Үзэгч та бүхэнд Пасан гаргийн тэнгэр телевизийн гадаад мэдээний хөтөлбөр хүрлээ. Дараагийн мэдээгээр уулзтлаа. Түр баяртай.